Байна уу? Аа бай. Сайн байна уу? Болцох ах мөн болов? Тийм байна. Сайхан зосч гэнэ үү та? Танд орой минь дүргий. Орой. За тэгэхээр би яг одоо тантай онлайн FM радиогоос холбогдож байна. Өнөөдөр таны төрсэн өдөр тохиож байна. Юу дөрөнд бас төрсэн өдрийн баярын минь дүргий. Аа бай. Утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн өксийн хамтаар яг энэ цаг мөчид танд хаягдлагдан ирсэн байна. Та утсаа барьжаад хэдхэн ормыг зарцуулаад энэ мэдчилгээг дуустал хүлээн авсан сонсхоо. Харин энэ мэдчилгээ хаанаас хинээс зориулагдсан бол гэж бодож байна танд? Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас дотны найз, сайхан анд нөхөр, бол цөхтэй төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж найз Батбаатар Эрдэнэ Чимэг болон бусад бүх андуудаас нь гэж хайгилж хэлгээсэн байна. Аа баярлалаа. Санаа нийлэх нэгний олны дундаас олж сайн мөгн таниад анд болцдог сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөд салшгүй шахам хансаад бие биесээ төшин явдаг үүнийг л анд найз нөхөрлөл ховорхон олдох Эрдэнэ гэдэг. Тийм л ховорхон найз минь юм шүү. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж байгаарэ. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босхон өндөр амжилт руу дандаа тэмүүлж байгаарэ. Найдстаа эрүүл инх, жаргалтай бүгдийг хүсье. Гэр бүлд нь аз жаргал хүсье гэж энэ мэдчилгээг таны дотны найзуудаас илгээж байна. Аа баярлалаа. Тэгэхээр та утсаа барьж агаад энэ хөө мэдчилгээг хүлээвэн сонсхоно. Аа танд зориулаад алтан нөхөд гэсэн сайхан дууны хамтаар мэдчилгээ дэвшүүлж байна. За тэгвэл хоёлаа нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. Тэгтээ таны сэтгэлийг сонсъё гэж бодож байна. Аа, тэр одоо манай алтан нөхөд яах вэ мөн тоо? За хамтдаа тэгвэл нэг сайхан дууг сонсцгоё тэх үү? Аамаа. За тэг. Уулзахгүй удвал би сэсандаг Ууд шиг сайхан нөхөд гэж байдаа Мариган хөгж өндөө хаяа уулцаа Нар тийм амдрил уучм хан болдог Мариган хөгж өндөө хаяа Нар тийм амдрил уучм хан болдгоо Сургүй утвал сэтгэл хумддаа Суврах шиг гэгээтэй нөхөд гэж байдаа явха батмар горчдун хайрламар болдго түгэрхийн цаг цаудан хуваца түрхний хитэн амд минь жаргал зовлонгоо хуваалцахад жаргалтай мөчүүдэд орсоход жавар хорогдсон ертөнциг жаргалаар сольсонтой тэнцүү жил жилийн ухаан дурсан сангалж байдаг жаахан багта нөхөрлсөн миний найзаа сэрж болсон түүхийн элдэн байг сэрүүн намрын найранд дуу нь байг сэлгэн үгийн тэмцэлд ялалт нь байг сэхүүн энэ монголынхоо сэтгэл нь байг ээ уйрлт сайхан хандаа хайр нь байж унаж болсон амьдралд хатуулт нь байг урд холын анддаа нөхөр нь байж удам тэн монголынхоо амин байг ээ найз минь найзаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас дотны найз Болцөхтэй төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн найз Батбаатар Эрдэнэ Чимэг болон бүх андуудаас нь илгээж байна. Мөрөө төш
сүлэн жаргал хуваца амдэрний алтан нөхөө Тулсан амьдралдаа цагаахан мөртөө төрөвсөн түүхэндээ гигэн аялгуутай хойч үйдээ дурсагдах нэртэй хотол түмэндээ дандаа буйны цагаан үлтэй явдаг миний найзын холын бодол нь ойртож ойрын хүсэл нь биелэх болтгой гэсэн сайхан ерөөлийн хамтаар энэ хүмүндчилгээг өнөөдөр төрс өдрөнд дөхөж байгаа хамгаас татны найз бол цөхтэй зориулъя гэдс найз Батбаатар Эрдэнэ Чимэг болон бусад бүх андуудаас нэлгээс нэг бид бүхэн хамтдаа сайхан дууны хамтаар хүлээ авсан сонссон бол эргүүлээд мэнчилгээ нэхээдсэн болцох хахтайгаа дахин холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Аа, байна. За, тэгэхээр танд зориулагдсан найзуудынх нь илгээсэн сэтгэлийн өвчтөе мэдчилгээ таалагдав уу? Аа, таалагдав. Найзуудынхаа За. Тэгэхээр энэ сайхан өдрийг бас та сайхан тэмдэглэж баярлаж өнгөрүүлээрэ. Гэр бүлийнх нь өргөө гэр ихэнх нүүдэр одоо үргэлж сайн сайхан бүхэн аз жаргал эрүүлэнх бүхэн хурган орж байг. Тэгэд баярлт мөчөө сайхан тэмдэглээрэ. Нөхөрлөл гэдэг бол анд нөхөрлөл гэдэг бол юу юунаас илүү эрхэм байдаг. Тэгэд та бүхний нөхөрлөл мөнхийн мандах нарны туяа цацраг мэт үргэлж дулаахан үргэлж бат бэх байгаарай гэж өсөж байна. Тэгэд сайн сайхныг хүсээ сайхан баярлаарэ та. А баярлалаа. Найс настаан баярлалаа. Тэгээд хамт найс нар манай бол бас эрүүлэн барууд сайхан гом бүтээт нь удам мэдэмжтэй хүсэ ерөөё. За, маш баярлалаа. Сайхан баярлалаа та. Аа, баярлалаа.